Алмаз Movie Guide. Look TV нэг төгөргөөр 80,000 кино урамшуул зарлчихсан. Кино ярахад урамтай байна уу? Амлын эсвэр Алман та бүхэндээ W буюу 2 ертөнцгийг солонгос кино ярахаар бэлдлээ. Канчил бол буудлагын тамирчин бөгөөд Афини Олимпийн алтан медальтай авьяаслаг тамирчин л. Гэтэл гэртээ байхгүй хооронд нь гэрийнх нэг нь өөрийнх нь буугаар буудаад өөрөө алхан сэжигтэн болоод хэргийг нь мөрдөжсэн прокурор амбицтай гарвж таарат. Канчилыг ашиглаж тушаал дэвшэх гээд манайх хүн цаац ял тулгаад бэж шүүх нотлох баримтгүй юм цагаат гэдэг. Гэхдээ цаазаар авах ялс мултрлаа гэд бүх зүйл дууссангүй. Өөрийг нь алуурчин гэж сэжиглэх хүмүүсийн хардлага ихээр зовоож бүтэн жил бусдад гадрах хэцнээс тэр үхэхэл шийдсэн боловч эцсийн мөчөд Канчил үхэхийн орон жинхэнэ хэрэгтнийг олж барьхаар шийддэг. Тэгсэн яасан гээ Канчил комик номын дөрөвж таарат тэр комик зураачийн гад зохин болох Оо Ёнжу нэг эмнэлгийн дадлагын юм ч юм уу та чаавас үнэн бүтлэхүү. Тэгсэн галзуу нохо хочтой багшин дуудаад танаа авчин W гүнчдэг юм уу? Йоо татлаа. Яаж дуустыг? Асуугаад өгвөл чамаар хагалгаа илгээ гэдэргээл Ёнжу маань аавынхаа туслахаас яаж дуустгийг нь асуух гэсэн чи өөдөөс нь аав чи алга болцоо гэдэг. Манай Ёнжу аавтай санаа зовоод өрөөг нь өнгөчж байтал гинтхэн комик зург руу татгатад орчдیں۔ Тэгсэн Канчил шарахтдсан өхлөөд юм сандрал хүн амьтан дуудаад өөрөө бас эмч ухаантай болохоор аврал комик ертөнцид ороод ирсэн ээ ч ойлгосөхгүй байтал гинт бодит амьдрал руугаа буцаад хүрээд ирдэг. Нөгөөдөл нь алга болоод ирж байгааг инч мэдэхгүй. Манай комик үргэлжлэхнэ шин дүр гарч ирсэн байна гэл бөөм баяр. Манай хүү өөрийг комикт орсон байхыг харчаад гүн шок. Энэ хооронд комикийн дотор Канчил имлэг тухаар орсон. Бусад хүмүүс болохоор манай Ёнжу гэрчийн мэдүүлэг өгөхгүй зүгтсэн яг хэрэгтний хамсаат гэдэргээ сэжиглээ. Үүнийг нь манай Ёнжу комикноос уншиж идэв. Тэгсэн галзуу нохоо давхиж орж ирэнгүүтээ. Йоо, охноо комиктө оруулж идэрсэвлээ. Тотлоо гэл уурлал. Манай хүү юу тэр мэр мантай аав нь буцаад гараад ирсэн гэд аав дээр очтол аав нэг л сэжигтэй. Аа, эмхтэй дүр гарах хэрэгтэй болохоор чамаг зурцсан гэл. Гял самын хагал явуулахын төсөв. Тэгсэн аав нь эргэж ирэмгцээ дахиад Канчилыг алах гэж сувлэгчээр тусалтан тайл хийж зүрхийг нь зогсоох гэж зурж байгааг мэдчихэд манай Ёнжу сандарч идэлгийн дахиад комик ертөнцид ороод иртдэг. Хар хурдараагүйгээд арай гэж амжиж Канчилыг аваад тэгсэн яаж яваа дахиад аллаа болохыг мэдсэн гэдгийг тайлбарлаж чадахгүй банта хоёулахна тустаа уулзгийснэ. Би гэрчүүлж чадахгүй. Намайг явуулчихдаггүй. Дараа яг бүгдийн нийлээ амлыг ил явуулдаг. Гарч ирчээд яаж буцаа мэдгүй гайхширцсан байж итл. Гинт цаг хугацаа майр хурдан яваад нөгөө Канчилч 2 сар эмнэлэгт хэвтээд гараад ирчихгүй юу? Тэгсэн манай хүн нөгөө л нэг ноосон цамцтайгаа гадаа халуун байх чинь. Канчил гэр оронгүй байх та гэж өрөмдөд хувц хунар авч өгсөн чинь. Ёнжи өөрийнхөө ертөнц рүү харахын тус. За тэгэл заа байц. Яавал комико дуусгаж гэрте харах уу гэж бодлоо. Аа, яахан мэдрэл үлдэл хийчихвэл дуусах байх гээд очиод алгадаад автал дуустгүй. Тэхэр нь бүр үнсчтгийн. Йой. Тэгсэн ашгүй нөгөө үргэлжлэл би гэдэг тэмдэг нь гарч ирээд хувцсны өрөөнөөс утаа шиг замхраал манай Ёнжу өөрийнхөө ертөнцид хүрээд иртдэг. Манай хүн туслахтай Ёнжуг цагдаа нараар мөрдүүлж болохгүй. Тэр хүн миний амийг хид хид удаавэрсэн. Миний амьдралын утга учир байгаа гэл лаг ярьжсэн чи урдаас нэг том ачааны машин хурдтай ороод ирдгийн. Тэгсэн Ёнжугийн аав өөрөө амьлаад байгаа комико дуусгах гэл үзэл байгаа л тэр үежилтэй чаавс. Тэгсэн яасан гээ? Гинт цаг хугацаа зөксөл өөх гэж исэн нөхөрч бүр гайхацсан. Зогсцсон байгаа дэр нь хажуу тишээ дараал нэг юм болохгүй байгааг ойлгонгуудаа цохолчтойгоо шууд чи хин бэ гэл яриад тэгсэн цохолч нь шууд каалдаад хамаг ажилчтай явуулчаад өөрөө яадагч байсан дуусхна гэл хамаг юм аваад явцсан. Ёнжу ирэл туслах нь уу цохолч яагаад байгааг мэдэхгүй байна гэж хэлсэн аа. Гинт манай Ёнжугийн өмсөн хувцыг харсна. Комик руу ороод гараад ирсэн гэдэгт нарай гэж нэг юм итгээд бүр бөөшө. Ёнжу манай аавынхаа юмыг ухаж хийсэн аавч хоёр нь салнаас хойш айл эртнэс комик нөөрэө өрийгөө зураад ирсэн. Аавынх нь амжилт ч гэсэн үүнтэй холбоотой гэдгийг олж мэддэг. Маргааш шүглэн хар хүйд нь плачтаг өгөөд исэн ханаа зоогулсан юм бэлгүү. Манарсан явж исэн галзуу нохоогоос эхлээд бүх хүн өөрийнх нь Канчилыг алгадангуудаа үнсэж байгаа амар утгагүй комикийг уншиж идэ. Автобусны буудлын дээр аавынхаа туслахтай ярьж исэн ухаалтал дахиад комик руу орчд. Тэгсэн Канчил манай хүнийг тэрч чавал өөрийнхөө пентхаус тавчраал яас үрттэй сүрттэй. Ёнжу манай нойрон дундаа би чамайг мэднэ. Дээрээ дэрэн доороо буу хатгалдаг. Гэр бүлээ алдсан энэ төрөл баахан юм ярьжл унтцсан. Тэгсэн гаднаас гэр бүлийн нүнээс алуурч буу барьц орж ирэл. Канчил мэн нүгүтдэг барьцалдаж явал баахан зодтолт бол нүүхэн лифтэн цугаал алах болчтой. Канчилыг яг дуусгах гэж бодсон Ёнжугийн аавын төлөвлөгөөний бүтээг болохоор яг галзуурахын даван дээр хамаг юм авдэл бүр мөхлээ. Манай Ёнжу сэрэнгүүтээ яаж буцах вэ гэж бодвол халаадаа тайлах уу? Буугаар сүрдүүлэх үү гэж бодож удаж халаадаа тайлтал Канчил зочирддггүй. Тэхэр нь буугаа гаргасан чинь нөгөөх нь бууг нь булааж аваад өөрлөн чиглүүлээд чи өөрөө хин. Хинээч мэдхгүй нууцыг яхаараа чи мэдээд идэгий. Тэр өдөр яагаад намайг алгачхад үнссэн гэж хэлэхгүй бол цагдаа дуудаж өгнө ингээд. Тэхэр нь болон чахагдсан Ёнжу маань үнсвэл алга болох болохоор гэл тэгсэн чи Канчил шууд явчихвал үнсчдгий. Тэгсэн чи алга болтгүй. Худлал байна да гэл дахиад буугаа гаргангуута буутчих. Тэгсэн манай Ёнжу үхээгүй зүгээр ухаалтчих. Канчил угаасаа үхэхгүйг нь мэдээд буутсан юм билий л. Гэвтэл тэгэхэр чи манай ертөнцих биш юм а да.
нуугаад байгаа нууцаа хилтлийн надтай цуг амтргил томилтоор явчихдаг. Манай юм жин үнсгэлчин шиг гертэн жаргаж байгаа л та энэ орнд баахан гутлах хувцанд дарагдаад л ер нь манай кончил эзэгхи алдчихад амжилтанд хөрөнгөтэй телевиз худалдаж яваад улсынхаа хамаг шилдэг мөрдөгчдөр гинт хэрэг илрүүлдэг W гэд нэвтрүүлэг ихлүүлээд нөгөөх нь амжилт олж манай хүн ардын баатар болцсон юм байл л та. За тэр ч яг уу кончилд хандтай нэрийн бичгийн хөөхөн манай янжиг дагуулж гарангуута цагдад бариад өчтөний шулам чин тэгснэ яад сэжигтэй хохирогчтой хамт байж болох үү. Бараг л хэрэгээ хүлээ чиш ёо хөөх янжу Бахан байцаагаа загнуулаад зовоод бүр шоронд орчдیں۔ Энэ үеэр ашгүй кончил томилтоос ирээд нарийн бичиг хүүхэндээ уурлаад ажлаас нь халангуутаа өөрөө уулзахаар ирээд ийм газарт байснаас үннээ хэлээд намайг гайхшруулад гэртээ хэр. Чи хаанаас ирсэн? Гэтэл манай Янжу яалтчихв. Чи бол комик номын дүр гэж хэлээл алхуулчихдیں۔ Комик ертөнцид Янжуг хагаад бөө сүрдүүлэн болж байхад кончил энэ ертөнц хуурамч юм байна гэж ойлгох хэвшин бүх зүйл нам зөксөл. Нэг дэлгэц гарч ирээд манай кончил түүгээр дамжиад бодит ертөнцид хүрээд ирэв. Манай кончил өөрийнхөө алдартаа өөрийнх нь бүх амьдралаар комик хийгдсэн байхыг хараад шокроод энэ ертөнцийн дээр ганц таньдаг янжи дээр ирэл. Тэгэхэд чиний зөвлөгөөг даатгах л үүж. Одоо миний ертөнц зөксчихсөн. Чамтай салах ёс гүйцэтгэх гिचл ирсэн. Гэлнийх өрөвдөлтэй. Тэгсэн янжи манд хүлээж би одоохон чамд мөнгө үнэмлэх гэр гээд юуч байхгүй үсттэй. Гэл тэгсэн хайрн хүрсэн юм уу? Яасы? Кончил шууд барьж яваал өмсчдгийг. Ингээл янжиг хаалгатай байхад нь кончил цохолч яхаа герт нь очоод янжигийн аав нь өөрийн зурсан зураач гэдгийг нь мэдчихдээ. Тэгтэн Янжуугийн аав гэрте ирж таарад нүур тулаад аав нь алх гэж дайраад кончилыг барахгүй штэ угаас. Тэгэл бахан лекц тавил. Архичин амжилт хөгшин комик зураач та надаар амжилт олцоход намайг үгүй хийх гэж хид хидуудаа алхыг зовцсон. Анх Янжууг ирэхээс өмнө та намайг утгалсан биз дээ. Гэтэл Янжуугийн аав чи миний бүтээсэн дүр. Чамаас олж би галзуурах шахсан бла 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 гэл энэ бүх яриаг Янжуу утсаар сонсчихсан болохоор бүр айцсан. Таксийн дотор гүүх шах ирж байгаа мэлт. Тэгсэн Янжуугийн аав кончилын шарыг малцаарахад буудуулчдээ. Янжу хаага төргний тэргэр имлэг таваач яалта мэсэл хийлэхэр болж бүгд сандарцгаж явахад энэ хооронд комикийн шин дугаар дахин нэгдлэгдсэн байл. Өөрийн зурсан зохиолч буудаа жинхнээсээ алуурчин болсон кончил Янжуд цагтлвэлтэйгээд амиа хорлсон тухай шин комик төр байл. Энэ үед Янжугийн аав ухаарч цагдаа нарт хинт буудуулсна тайлбарлаж чадахгүй болохоор хит их стресснес болоод амиа хорлохыг оролцсон гэдэг өнгөр. Комикч дуусч хэрэгч намдаад хэдэн сар өнгөрч байтал Янжу ахад комик ном руу татгантаж ороод живжүү кончалыг хартыг. Ингижил комик бүр мөсөнд дуусааг үг ойлгоод аагийнхаа туслах ятгаж ятгаж ахин зурулахар бол. Тэгсэн дуусч болохгүй шалтгаан нь кончали хөөж ийсэн алуурч амьд байгаа юм байл л. Ингээд Янжу кончалыг зурж комикта буцаж кончалыг цагдаагийн аврах зав болоод амьд гар. Кончал сэрмэгцэн Янжу дээр ирж уулзахта бөөр хиний дураар намайг аварч байгаа юм гэл. Манай Янжу гуйлтл хилээд амжтгий. Тэгсэн Янжу хайртай болохоор гэж үнэн хэлэл кончилын зүрх түг түг хийсэн байлгүй Янжу комикнаас буцчихад буцаад хүрээд ирдэг. Тэгсэн чинь дахиж харахгүй байх гэж айсан. Гэтэл манай Янжуг дээрлэхэд байгаа мөрдөгчийг шокнд ортол үсчдэг. Ингээл Янжу манд шоронд байгаа юм биш мангар жаргалтай инээж идэр. Бүх үнэнг мэдсэн кончил эцэг ихийг нь алсаа алуурчин хайха болж Янжуг гаргахын тулд гэрлэлтэй батлуулж матлуулал. За ингээл шоронгоос гарсан тариуда манай хүн эцэгтэй болчихно. Бүгдөө барьчныг үзэл, тавьчныг үзэл хөөхөө. Кончил өдөрт 10-10 романтик зүйл хийцгээгээд үсийг нь боож өгвөл хамт ном уншаал эрхлэлдэж өгч байна нөгөө ирч. Тэгсэн гинт нөгөө алуурчнаас дуудлага ирэл дараа нь Янжуг алан ид сүрдүүлчихэд алга болчихдээ. Кончил энэ тухайга Янжуд хэлээ тэр хоёр айц үздэг юу роман чиглэх. Тэгэл гомн чамж идд баатрууд болж байгаа Янжу хурууга хэсгээ цус гарчдгийг. Гүү өгөнд буудуулаад ч тусал цусгүй байсан хүн чинь. Үүнийг нь харсан Кончил каалдаад комикийн тэр хэсэг дуусаад Янжу буцчихдээ. Энэ хооронд комик зориггүй хэрэггүй болсон дөрүүд алга болчих эхлэв. Харин алуурчин кончилыг дагаад бодит ертөнцид ирээд өөрийгөө бодит биш гэдгийг мэдээд уур нь хурчилт. Сул чөлөөтэй явж байгаа алуурчин дураараа дүргэж дунд чөмгөрөж жиргэж комикнаас буцаад ирсэн. Янжуруу залгахад айсан Янжу аавынхаа туслахтай зүгтэх гэсэн боловч шилжиж чаддаг алуурчин айл хэдийн олчихын тэр. Ингээд Янжуг яг буутах хэвшинд Янжу маань шилжичдэг. Ингээд комик ертөнцид кончилын дэргэд гарч ирээд болсон бүхнийг илээд тэр хоёр өмнөх эмэгтэй гол дүр сүхийн гэрт ирдэг. Сүхийн дүр хэрэгцээгүй болж алга болох гэж байгааг мэдсэн кончил Янжу бит хоёр жихнээсээ гэрлээгүй гэж худлаа ярьж үж алга болохоо бэлдлээ. Ер нь кончил гинт хэрэгтнийг хайхаа болоод Янжу дурласнаас хойш бүсэд гол дүрүүд алга болох аюултай л байгаа лт. Хэцүү сонголттой тулгарсан кончил Янжугаас энэ болсон бүх зүйлийг зүвд болоход зураад өг гэж гуугаад дээврээс сүсрч хинтер. Үнэхээр л сэрэгтэн зүвд болчихсон байлаа. За энэ хүрээд өнөөдрийнхөө яриаг өндөрлөе. Үргэлжлэлийг дараа 7 өнөрт. Хэрвээ төвчж чадмаггүй гэвэл үргэлжлэлийг Look TV-гээс Аз багцыг нь ердөө нэг төгрөгөөр идэвхжүүлээл гүйцээ. Look TV нэг төгрөг болоод хэмтэрчихсэн байгаад ирнэ. HBO, Hollywood, Аз Монгол өгцөд байгаа киноноос нь өөр ямар кино яриалмаар байна? Бичээд агаарай. 8000 кино дундаас ганцаараа сонгоход бас хэцүү байна. Энийг ч ярмаар, тэрийг ч ярмаар. Тэгээд
та нарын хавслыг сонсё гэж бодлоо.